Chicken pizza буюу чиза хийнэ. Гурилаа хөөлгөх хийгээд бүлээн усаар зурна. Бага зэргийн гурилыг нэмгэн элдээд хийвэл гоё шүү. Манай найз ийм гоё хүмүүстэй шүү гэж харуулж байна. За, ингээд сайхан элдээд налдуулахгүйгээр подносоо тосолж байгаад тараагаад тавина. Тэгээ урдын адил дээрээс нь мөх дээлэгчөө тавьсан. Мөөг нь дуртай болохоор мөөгөө нэмсэн. Та нар ч гэсэн ананас, помидор гэх мэт өөрийнхөө дуртай зүйлсүүдийг нэмээд багжуулаад хийж болно. За, ингээд гол нь буюу нэмгэн зорж хүртсэн тахианы махаа өөрчилж тавьж байна. Үүнийхээ дээрээс дөрвөн ширхэг өндөг хагалж хийгээд ингэж харагдана. Би нэмэлтээр помидор бас тавьсан. За, урьдчилж хагалаасан 170 градусд 30 минут жигнээд ингэж гоё харагдаж байна. Сүүлийн 5 минутан дээрээ сыр тавина. Bye bye..